Аа? Байдгаар л байна гэсэн үг үү? Тэгвэл үзүүлэх юм уу? За, одоо ана асуултыг хэлэх үү? Спортлог. Аа. Спортоор ч юм уу? Зурагчин. Би хөгжмийн багш. Би дуулах дуртай болохоор. Том болоод ер нь тэгэл хүүхдийн ордонд удахгүй орох гэж байгаа болохоор тэгэл ер нь урлагаар л явъя гэж бодож байгаа. Урлаг ер нь их гоё юм шиг санагдсан. Ер нь олон хүмүүсийн танил болно. Тэгээд ич зовхоо болно. Ер нь бусдад нийтэж хандаж сурна. Тийм болохоор надад их гоё санагдсан. Би юу? Зураач. Зураг зурахад аймар дуртай. Амьдрал асран хамгаалах байгууламжид орох шүү дээ. Амьдрал асран хамгаалах байгууламжид орох шүү дээ. Аха. Аа, амьтан асраал, гадуур явж байгаа амьтдыг хооллоол. Туулай. Тэгээ нөгөө аав ингээд машин замаар явж байсан чинь машин дугаар туулай орсон байх юм. Тэгээд аваад дэлгүүрээс ганц лууван аваад өгч ирсэн. Дуучин эсвэл тийм ютубер эдгээр сонирхдог. Яг гэвэл би нөгөө нэг аймар их сайн дуу сонсох дуртай. Тэгээ тиймэрхүү YouTube эдэр үзэх дуртай болохоор тиймэрхүү ютубер юм эсвэл дуучин болъё гэж боддог. Арай мэдээгүй л байгаа. Гутал. Ямар гутал? Nike. Гүйхэд гоё санагдав. Би цагаан хослол авахыг хүсдэг. Цагаан өнгийн хослол өмөд цамц гээд. Би чи тэгэл ер нь гоё өөрийнхөө оюун ухааныг хөгжүүлэх тиймэрхүү л юмар ер нь авахыг хүсэж байгаа. Тэгээд ээж өмнөх өдөр манай ажлаар ерөөсөө бэлэг өгөхгүй шүү мөхгүй шүү гэд бид хоёр агаа бид хоёр аймар айлгаа. За тэгвэл энэ жил бэлэггүй байх юм байна дөө гэж чи орой. Мэ хүүхдийн баяраар бэлэг аваарай гэж. Тэгэхэд аймар их баярласан. Хүүхдийн баяраар уу? Ердөөсөө бодож үзээгүй байна. Би ердөөсөө зүгээр л гэнэтийн бэлэг байгаасай л гэж хүсдэг. Аха. Би дандаа гэнэтийн бэлгэд аймар дуртай байдаг. Загасны аквариум. Загастай. Гэхдээ авч явах гэхээр агаар шүүгч тэр байдаг болохоор хүүхдийн баяр загасны аквариум болох. Бэлэг биш, би зүгээр ер нь бол одоо парк нээгдэж байгаа болохоор парк нээгдсэн, парк оръё гэж бодож байгаа. Нууц. Хүрээлэг унадаг. Чөлөөт цагаараа зураг үздэг. Зураач. Би зурахдаа хамгийн гоё зурдаг. Би ер нь чөлөөт цагаараа хичээлээ хичээд аль болох өөрөө тийм сонирхолтой юм зохион бүтээхийг их хүсдэг. Тэгээд сонирхолтой юм зохиогоод тэрүүгээрээ ирээдүйд магадгүй том эрдэмтэн ч болох юм билүү гэж боддог. Ер нь гадаад дулаахан байвал шууд гадаа л тоглочихдог. Би өдөр нь нэг цагаас гадаа тоглолоо. Орой 9 цагаас орж ирлээ. <laughs> Аха. Mortal Kombat тоглодог. Цолоол нэг хийх хүсдэг. Мобайлаар. Одоохондоо мастер. Чөлөөт цагаараа бол тиймэрхүү зурагт үзэж ер нь бол YouTube үздэг. Зурагт үзээл.